Зэв өнгөр устгагч буюу вулкан гэж юу вэ? Орон сууцны барилгууд руу хүйтэн ус түгээх шугамыг цэвэр усны төв шугамнаас салбарлаж авдаг. Төв шугамнаас ирж буй хүйтэн ус нь хоёр салаалж, нэг шугам нь халаалтын ялтсан бойлер руу орж халуун ус. Харин нөгөө нь шууд хүйтэн чигээрээ та биднийг халуун хүйтэн усаар хангадаг. Бидний гэр хүртэл татсан халуун хүйтэн усны хэвтэй болон босоо шугамнуудын материалын чанараас шалтгаалан зэв, өнгөр болон шохоожилт үүсч ням бактери үржих таатай орчин болсон байдаг. Зэв, өнгөр болон шохоожилт устгах төхөөрөмж нь химийн бодис хэрэглэхгүй, устай шууд хүрэлцэхгүйгээр цахилгаан импульсийн аргаар усны наалдамхай чанарыг өөрчлөн шугам хоолой усыг цэвэршүүлдэг дэвшилтэт технологи юм а. Та өөрийн хэрэглээнд зэв, өнгөр, шохоожилт устгагч төхөөрөмжийг суулгасан дараа үед усны талст өөрчлөгдөж дахин зэв, өнгөр, шохоожилт үүсэхээс сэргийлнэ. Усны талст өөрчлөгдөж зөв голдролд орсноор нэгэнт тогтсон зэв, өнгөр, шохоожилт нь зузаан болон усны хадуулаг зэргээс шалтгаалан тодорхой хугацааны дотор гадагшилж цэвэршдэг ба үүний баталгаа нь үйлдвэрийн 25 жилийн баталгаа өгдөг. Эцэст нь дахин зэв, өнгөр, шохоожилт тогтохооргүй хамгаалалтын бүрхүүл үүсгэдэг онцлогтой. Бактери, нян, зэв бүгдэд нь баяртай гэж хэлэх цаг ирлээ. Horizon Development Mongolia.